Замралтын өдрийн мэнд төргийн үзэгчдэд цаг хөтөлбөр өнгөрсөн 7 хоногт төрсөн үйл явдлын мэдээллийг томыг хүрэхэд бэлэн боллоо. За ингээд өнгөрсөн 7 хоногт төлсөн үйл явдлын мэдээллийн томыг сэтгүүл жотхон болцаахнаар та бүхэнд хүргэнэ. За юуны өмнө өнгөрсөн 7 хоногт болсон үйл явдлын хураангуйг одоо хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчид сурталчилгаагаа эхлүүллээ. Боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайдаар Чулуунбаатарыг томиллоо. Монгол банкнд шинжилэл хийх тогтоолын төсөл батллаа. 5 сарын 1-ээс хойш хос дижитал автомашин худалдаа авсан иргэдийн татварыг буцаа олгоно. Бүтээн байгуулалтын ажил эхэллээ. Нийслэлийн ногоон бүсэд 5 зэгт төмөр гарлаа. За энэ жилийн хамгийн том үйл явдал бол 2017 оны 6 дугаар сарын 26-ны өдөр орон даяар болох Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул байгаа. За ерөнхийлөгчийн сонгуул болоход ердөө 20 хүрэхгүй хоногийн хугацаа үлдээд байна. За тэгвэл өнгөрсөн 7 хоногийн мягмар гарагаас эхлэн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчид сонгуулийн албан ёсны сурталчилгаагаа эхэллээ. За энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас Мегон Бэйгволд, Ардчилсан намаас Халтмаагийн Баттулга, Монгол Ардын Усгалт намаас Сайн хүүгийн Ганбаатар нар нэр дэвшиг өрсөлдөж байгаа. За эдгээр нэр дэвшигчид өнгөрсөн мягмар гарагаас эхлэн сонгуулийн сурталчилгаагаа эхлүүлсэн. За ингэхдээ Монгол Ардын намаас нэр дэвшигч инх болд за нийслэлд буюу тусгаар тогтнолын ордонд сонгуулийн сурталчилгааныхаа нээлтийг хийж за улмаар Дорнод аймгаас сонгуулийн сурталчилгаагаа эхлүүллээ. За харин Ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулга за Хинтэн аймгаас сонгуулийн сурталчилгааны албан ёсны нээлттэй хийлээ. Харин Монгол Ардын Усгалт намаас нэр дэвшигч Ганбаатар нийслэлийн төв талбайгаас ерөнхийлөгчийн сонгуулийн сурталчилгааны нээлттэй хийлээ. За ингээд мягмар гарагт бол сурталчилгаа эхлээд за одоо эдгээр өдрүүдэд бол сурталчилгаа бол одоо эд үргэлжилж байна тийм ээ. За нийтдээ бол сонгуулийн сурталчилгаа маань яг 18 хоног л одоо үргэлжилсэн. Тэгээд энэ хугацаанд бол нэр дэвшигч нар бол хөдөө орон нутагт ажиллах тийм ээ, иргэдтэй уулзах ингээд ийм одоо маш шахуу хөтөлбөртэй бол мэдээж хэрэг ажиллаж байгаа нь бол тодорхой. За тэгээд сонгуулийн сурталчилгаан дээр бол бас энэ удаагийн одоо хууль бол бас нэлээд одоо чанга байгаа тийм ээ. Хуульчилж өгсөн. За ерөнхийдөө бол сонгуулийн сурталчилгааны материал бол хэвлүүлэх тараахыг бол зөвшөөрж байгаа. За мөн одоо зурагт самбар байрлуулах. За тэгээд сонгогчтой уулзалт хурал цуглаа хийх. За ухуулах байр ажиллуулах. За радио телевиз бас ашиглах. За мөн одоо захим хуудас ашиглах гэсэн ийм зүйлийг бол бас зөвшөөрж байгаа тийм ээ. За хэрвээ харин юуг одоо хориглох байг бол мэдээж хэрэг бас их хурлын сонгуультай адилхан тийм ээ. За ямар нэг байдлаар одоо эд мөнгө одоо тараах тийм ээ. За насан туршийн хүүхдийг бас сонгуулийн сурталчилгаанд одоо ашиглах. За улс төрийн албаагчаас бусад одоо төрийн албаагчийг альва хэлбэрээр одоо оролцуулах. Их сурвалжийг дурдаагүй одоо сонгуулийн сурталчилгааны материалыг хэвлүүлэх тараах. За дээр нь одоо тухайн одоо өрсөлдөгчийн хаж үйд юм уу нэр дэвшиж байгаа нэр хүндэд одоо санаатаар халдах ч үйд юм тийм ээ. Иймэрхүү зүйлүүдийг бол бас хориглож байгаа тийм ээ. За тэгэхээр сонгуулийн хуулийг зөрчсөн тохиолдолд одоо ямар хариуцлага хүлээлгэх вэ? Гэхээр мэдээж одоо энэ хуулинд ч гэсэн хариуцлагыг маш тодорхой заагаад өгчихсөн. Одоо нэр дэвшигчийг одоо нэр дэвшигчээс татамж гэдэг юм ийм заалтуудыг бас хуульчилж өгсөн. За сонгуулийн хууль одоо зөрчсөн тохиолдолд сонгогчид бэлэн мөнгө эд зүйл тараасныг нь сонгогч баримттайгаар цагдаагийн байгууллагад мэдэгдэж болно. За тухайн сонгогчийн одоо сонгогчид хууль бусаар мөнгө эд зүйл тараасаа итгээд захиргааны болон эрүүгийн хариуцлага хүлээсэн бол за тухайн зөрчлийг мэдээлсэн иргэнд одоо сонгуулийн төв байгууллага тараасан бэлэн мөнгө болон эд барааны үнийн дүнг нь 20 дахин нугалсандаа тэнцэх хэмжээний одоо мөнгө урамшууллыг олгож гин буруутай этгээд дээр нөхөн төлөвлөхөөр заасан байгаа. За тэгэхээр энэ удаагийн сонгуульд бол одоо ямар нэгэн амлалт өгөх за мөн одоо ямар нэгэн байдлаар эд зүйл тараах төлбөргүй үйлчлэгээ үзүүлэх гэх мэтийг бол энэхүү хориглосон байгаа. За мэдээж одоо сурталчилгааны хуваар, нэвтрүүлгийн хуваар цагийг бол бас тодорхой зааж өгсөн. За гэхдээ одоо энэ дээр бас ард иргэдийн хувьд бол одоо үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, за хэвлэл мэдээллийн хэрэгслээр сонгуулийн мөрийн хөтөлбөрийг тайлбарлан таниулах зэргийг бол бас хуульчлан зааж өгсөн. Өөрөөр хэлбэл үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, сонгуулийн энэ мөрийн хөтөлбөрийн талаар тайлбарлах эрх бол нээлттэй байгаа гэж ойлгож байна. За ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчийн сонгуулийн сурталчилгааны хугацаа одоо 2017 оны 6 дугаар сарын 24-ний өдрийг хүртэл үргэлжлэнэ. Өөрөөр хэлэх юм бол аливаа сонгуул болоход санал хураах өдрөөс одоо 1 хоногийн өмнө сонгуулийн сурталчилгааг 24 цагийн өмнө сонгуулийн сурталчилгааг хаадаг. За энэ ном ёсоор 6 дугаар сарын 24-ний өдрийг хүртэл сонгуулийн сурталчилгаа үргэлжилж за 25-нд бол ямар нэгэн сурталчилгаа байхгүй. За 26-нд бол бүх нийтээрээ санал хураалтаа өгөх нэ. За ингээд ерөнхийлөгчийн сонгуулийн бол сурталчилгаа ингээд эхлээд одоо явагдаж байгаа. Өнгөрсөн 7 хоногийн бян барагт бол бас гадаад улсад одоо ажиллаж амьдарч байгаа иргэд маань бол бас одоо саналаа
өглөө тийм ээ. За улсын хурлын сонгуулиар бол гадаад амьдарч байгаа иргэдээс бол одоо авчаад байгаа тийм ээ. Жижигрүүлсэн дөрөвт байгаа учраас за ерөнхийлөгчийн сонгуулиар бол гадаад улсад амьдарч байгаа иргэдээс санал авахын боломж нь байсан. За энэ санал хураалт бол бян баригт одоо явагдсан. Тэгээ энэ дүн бол яг нэг 26-ны бүх нийтийн санал хураалт явсны дараа бас нэгтгэгдээд за гардаг байгаа тийм ээ. За сурчлагын явцад бол нийтдээ 3 удаагийн одоо мэтгэлзэн явуулъя гэдэг ийм одоо мэдээлэл бол байгаа тийм ээ. За энэ дээр бол 3 одоо намаас одоо гарсан одоо нарийн бичгийн дараагаар одоо ахлуулсан ийм ажлын хэсэг бол бас гарч ажилласан байгаа. Тэгээд ерөнхийдөө бол яг энэ сурчлагын хугацаанд 3 удаа бол нэг удаадаа бол 2 цагийн одоо ийм мэтгэлцэх нь одоо зүйтэй юм а гэж бол бас үзсэн байсан тийм ээ. За гэвч одоо энэ 7 хоногийн одоо 3 одоо бян бараг байсан. Гэвч энэ 7 хоногийн бян барагт бол мэтгэлцээ бол явагдсангүй. За яагаад явагдсангүй гэвэл ардчсан намын нэр дэвшигч бол одоо орон нутагт иргэдтэй уулзах юм төлөвлөгөөт ажилтай байгаа учраас за одоо амжихгүй гэдэг бол бас мэдгдсэн. Тийм учраас бол энэ одоо мэтгэлцээнийг бол одоо 7 хоногоор хойшлуулж байгаа. Тэгээ энэ удаагийн мэтгэлцээнийг бол Монголын телевизүүдийн холбооноос бол зохион байгуулахаараа төлөвлөсөн байсан. За нийт телевизүүдийн холбоонд одоо харьяалагдж байгаа 16 телевизээр за соёлын төвөргөнд бас тусгаалan бэлдсэн тайз засаад за ингээд оройн 20 цагаас 22 цагийн хооронд мэтгэлцээ явагдах байсан ч за ардчсан намын одоо хүсэлтийн дагуу за нэг нэр дэвшигч байхгүй бол одоо бас нөгөө хоёр нэр дэвшигч нь мэтгэлцээд яах юм бэ гэдэг бас нөгөө хувьсгалт нам бол ардын намын одоо санал гарснаар энэ мэтгэлцээнийг бол хойшлуулж байна тийм ээ. Гэтэл ардсан намын нэр дэвшигч маань би Төв аймагт ажиллаж байна, амжиж очимооргүй байна. Та нар 7 хоногийн өмнө бидэнд одоо юугаа хүсэлтээ бичгээр өгсөнгүй гэж бичиг хүсээр өгөөг асуудлын тухайг бол 3-7 хоногийн өмнө өгсөн асуудал. Тэр 7 хоногийн. Тэгээд өнөөдөр яг уу одоо нэр дэвшигч Халтмаагийн Баттулгын тэр саналын дагуу нэг нь оролцох боломжгүй учраас нөгөө хоёр нь одоо тэр хүнийг хүлээе хамтдаа оролцъё гэсэн болтой юм. Ингээд өнөөдрийн мэтгэлцээ хойшлоод ирэх бян гараг буюу 17-нд мэтгэлцээний явуулахар болж байгаамаа. Ер нь гэхдээ мэтгэлцээнэр одоо ямар хуу гол үр дүн ач холбогдол байна гэж бас харж авсан бол тийм. За мэдээж одоо ерөнхийлөгчийн сонгуулийн нэг онцлог бол одоо улсын хурал орон нутгийн сонгуулиас илүү онцлог бол мэтгэлцээ хамгийн чухал байдаг. За үзэгчд маань санаж байгаа бох ер нь Монгол улсад энэ ерөнхийлөгчийн сонгуул явуулж эхэлсэн цагаас эхлэн нэр дэвшигчдийн дунд халз мэтгэлцээнийг зохион байгуулж ирсэн. За зөвхөн Монголд гэлтгүй ер нь одоо дэлхийн улс орнуудад ялангуяа ерөнхийлөгчийн сонгуул дээр бол байнгын энэ халз мэтгэлцээнийг зохион байгуулдаг. За учир нь гэвэл мэдээж сонгуулийн сурталчилгаа бол тухайн намын штабаас төв штабаас бэлтгэж өгсөн мэдээллээр за мөрийн хөтөлбөрөөр таниулах үйл ажиллагаа явагддаг. За харин халз мэтгэлцээнээр одоо яг тухайн нэр дэвшигчийг одоо байр суурийг илүү төлхөө харьцуулан харах боломж олддогоор онцлогтой. За монголчууд санаж байгаа одоо хамгийн анхны ерөнхийлөгч Очир Утгаа Төдөвгөө хоёрын дунд одоо мэтгэлцээ явагдаж байсан. За мөн одоо Элбэг Дорж Инх баяр хоёрын дунд бас мэтгэлцээ явагдаж байсан. За мөн Элбэг Дорж Бат Эрдэнэ нарын хувьд одоо хамгийн сүүлийн мэтгэлцээ өмнөх сонгуулиар явагдаж байсан. За тэгэхээр энэ удаагийн нэр дэвшигч өмнөх мэтгэлцээнүүд бол одоо голдуу 2 намаас нэр дэвшигчдийн дунд одоо явагдаж байсан бол за энэ удаа бол энэ 3 нэр дэвшигч гуруула суужгаад энэ халз мэтгэлцээнийг одоо зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За мэдээж энэ удаа бол хойшилж байгаа. За гэхдээ энэ мэтгэлцээ бол зайлшгүй байх ёстой учраас за сонгуулийн одоо сурчлагын хугацаанд багтаж одоо энэ мэтгэлцээнийг явуулах байхаа. Тийм учраас өнөөдөр бас сонголтоо хийхэд те мэтгэлцээнээр бас үнэхээр тэр нэр дэвшигчийн байр суурь, үзэл бодол, за баримтлах бодлого, мөрийн хөтөлбөрт өөр өөрсдийнхээ одоо анализ дүгнэлтийг хийж бас сонголтоо хийхэд маш төхөмтэй алхам болно гэж үзэж байгаа. 3 нэр дэвшигчийн хувьд ер нь мэтгэлцлээ гэж бодоход за гуруулаа л одоо бас энэ улс төр бас олон жил одоо явсан хүмүүс учраас гуруулаа ямар хөө одоо тактикаар мэтгэлцэх үү тийм ээ ямар хөө дарга барилаар ярих уу гэдэг бол мэдээж бол сайтар одоо боловсруулж орж ирэх байх тийм ээ. Ер нь их хурлын сонгуулийн бас нэг мэтгэлзээнэр тухайлбал одоо баяр дарга орж ирээд зангиага тайлж чууж идэм юм те. Ерөөсөө эхлэлээс одоо хин санаачлагыг гартаа авах уу ч гэдэм юм тийм ээ. Ер нь бол мэтгэлзээ явагдсанараа одоо тухайн нэр дэвшигчийн өөрийгөө илэрхийлэх байдал за дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөө яаж одоо олон нийтэд хүргэх тийм ээ. За ер нь ерөнхийлөгчөөр сонгогдлоо гэхэд ямар хөө арга барилаар ажиллах зэрэг ингээд маш ийм одоо ойлгомжтой байдлаар иргэдэд одоо мэдээлэл хүргэх учраас энэ бол сонгуулийн одоо энэ сурчлагын хувьд бол энэ мэтгэлцээ бол өөрөө маш том бас одоо иргэдийн сонголт байжуулах ийм нөлөөлөх тийм ээ ийм одоо дэвшигчдийн хувьд бол одоо нөлөөлөх тийм том боломж нь байна. Боломж нь энэ байгаа учраас за мэдээж одоо эх 7 хоногт энэ мэтгэлцээ ямар нэгэн хэлбэрээр явна гэдэгт итгэлтэй байна.
За өнгөрсөн 7 хоногт бол Монгол Улсын их хурлын нэгдсэн чуулган бол хуваарийнхаа дагуу ажиллалаа. За чуулганаар одоо хэлэлцсэн гол асуудлуудын нэг бол боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайдаар бол Актемч Чулуунбаатарыг бол томиллоо. Тэгэхээр сайдыг огцруулахад бол маш хурдтай одоо яваад огцруулсан тийм ээ. Ерөөсө 2 өдрийн дотор шийдэгдсэн. За сайдыг одоо буцаага томилох ч гэсэн маш одоо хурдан байлаа. Өмнөх өдөр нь одоо өргөн бариад за ингээд Баасан гарагийн чуулганаар бол Актемч Чулуунбаатарыг бол сайдаар боловсрол соёлын ухаан спортын сайдаар бол томиллоо. Ер нь бол ямар хуу хүн бэ, хэн гэдэг хүн бэ, улс төрийн одоо халуун дугаанд ер нь хэр одоо олон жил чанагдаж юм буталсан хүн бэ гэдэг нь асуултууд явсан. Ер нь бол одоо тэр болгоо одоо дэлгэцийн өмнө гарч ирж ярьдгүү тийм ээ. Тэр болгоо одоо улс төрийн юм халуун сэдвүүдээр яриа өрнүүлдэг. Ер нь бол маш дараахан хүн гэдэг ийм дүгнэлттэйгээр бол сайдыг томилж байгаа тийм ээ. За тэгэхээр шинээр томилогдож байгаа боловсролын сайд бол өөрөө философч мэрэгчлээ. За удирдлагын академи, шинжлэх ухааны академи ер нь одоо эрдэм номын мөр хөөсөн ийм академич хүн боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайдаар томилогдож байна. За мэдээж одоо өмнөх сайда Батцуурыг бол одоо хариуцлахгүй хандсан. Өөрөөр хэлэх юм бол эсэлтийн ерөнхий шалгалтын одоо эсэлтийн шалгалтын материал задарсан, за мөн тусгай сургуулиуд дээр асуудал үүссэн гэд хэд хэдэн шалтгааны улмаас огцруулж байсан. За шинэ сайдыг өнөөдөр томилсноор бол за энэ бүхэн одоо боловсролын салбарт үнэхээр засагдах уу? Зөвхөн одоо сайдаас хамаарсан асуудал байсан юм уу? За эсвэл боловсролын яамны одоо аппаратын буюу тэнд ажиллаж байгаа одоо төрийн нарийн за газрын дарга гэх мэт одоо албан тушаалтнуудтай холбоотой асуудал байсан уу гэдэг нь бас улсын хурлын гишүүдийн хувьд нэлээд эргэлзээтэй асуудал байсан. За хэдийгээр одоо сайд томилогдож байгаа ч гэсэн цаашдаа бас энэ яамны үйл ажиллагааг одоо хэрхэн сайжруулах вэ гэдэг бас олон нийтийн дунд хүлээлт байна. За мэдээж одоо эхлээд шинэ сайдынхаа танилцуулгыг хүргэе. За нэр дэвшигч Чулуунбаатар нь 1975-аас 1981 онд Монгол Улсын их сургуулийн философийн салбарыг философч, нийгмийн ухаан багш, судлаач мэрэгжлээр бакалавр, магистрийн зэрэгтээ төгссөн. За 2013 оноос одоо хүртэл Монгол Улсын шинжлэх ухааны академийн философийн хүрээлэнгийн захирал. За 2008-аас 2013 онд Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, удирдлагын академийн захирал. За 2007-оос 2011 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хүний эрхийг баталгаажуулах, ардчилсан засаглалыг хөгжүүлэх, мянганы хөгжлийн 9 дэх зорилгыг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх төслийн үндэсний захирал. За 2000-аас 2008 онд улсын хурлын даргын ахлах зөвлөх. За 1997-оос 2009 онд Монгол Улсын шинжлэх ухааны академийн философи, социолог эрх зүйн хүрээлэнгийн захирал. За 2004-өөс 2008 онд Монгол Ардын хувьсгалт намын удирдах зөвлөлийн гишүүн. За шинжлэх ухааны академийн тэргүүлэгч гишүүн, нүүдлийн соёл иргэншлийг судлах олон улсын хүрээлэнгийн удирдах зөвлөлийн гишүүн. За 2004-өөс 2008 онд улсын хурлын дэргэдэх судалгааны төвийн захирлаар ажиллаж байсан юм а. За ер нь өмнөх одоо сайд одоо Батцуурыг бол бас хариуцлага алдсан тийм ээ. За эзэлтийн ерхий шалгалтын одоо математикийн хичээлийн материал задарсан ийм одоо түүхэнд байгаагүй хариуцлагагүй алдаа гарсан. За дээр нь яам доторх энэ бүтэц зохион байгуулалт нь өөрөө бас хоорондоо уялдаж өгөхгүй, яамны одоо удирдлагууд нь хоорондоо бас эд түнжин муутай байсан. Ингээд ийм асуудлуудыг ярьж бол өмнөх сайд бол огцорсон. За одоо энэ сайдаар томилогдсон Чулуунбаатарын хувьд гэх юм бол яам дээр очиод ямар хариуцлага тооцох вэ гэдэг асуудлыг бол бас мэдээж одоо хэвлэн хөндөж байгаа. Тэгэхээр энэ хүн бол ажил авснаар одоо хэлж байна л да. Ер нь бол хариуцлага тооцож болно. За гэхдээ би бол хамгийн түрүүнд очиод яам дээр очиод алдааны хаана байсан юм бэ гэдгийг бол олж одоо харнаа тийм ээ. Алдааг олоод харчих юм бол тэр бүтэц зохион байгуулалтаа зөв ингээд менежмент зөв уялдуулаад өгөх юм бол энд бол цаашдаа дахиж алдаа гарахгүй хаа гэж бол бас одоо хэлсэн байгаа тийм ээ. За ингээд сайдаар томилогдсон одоо Чулуунбаатар болон за их хурлын гишүүд бас юу хийснэ одоо. Чулуунбаатар нэр дэвшигч нэгдүгээр амжилт хүсье. За хоёрдугаарт бол манай байнгын хорон дээр 3 ажлын хэсэг гарсан байгаа. Нэгдүгээрт нь саран гэрэл гишүүнээр ахлуулсан сургуулийн өмнөх насны хүүхдийн боловсролын асуудал, цэцэрлэгийн хангамжийн асуудлаар одоо манай намын мөрийн хөтөлбөрт тусгасан сургуулийн өмнөх насны бүх хүүхдийг цэцэрлэгт хамруулах асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ гэдэг асуудлаар ажлын хэсэг гарсан. Байнгын хорооны тогтоол гарч байгаа. За хоёрдугаарт нь оюун чимэг гишүүнээр ахлуулсан ерөнхий боловсролын дунд сургуулиудын асуудлууд, хангамжийн асуудлууд, үдийн цайны асуудлууд, энэ багш сургууль хүмүүжүүлэгчдийн ёс зүй, ажлын хариуцлагын асуудлууд гэдэг яг энэтэй холбоотсон байнгын хорооны тогтоол гарсан. За гуравдугаарт нь бол ихтэй сургуулийн боловсролын тогтолцооны асуудал дээр ер нь яаж шинжил гарах вэ гэдэг дээр манай улсын хурлын гишүүн Ундраа гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гарч бас байнгын хорооны тогтоол гарсан байна.
Би юу гэж хэлэх гээд байна вэ? Таны одоо баг үндсэндээ хийх ажил өнөөдөр ширээн дээр чинь өдөр тутам байх ёстой 3 одоо хийх ёстой асуудал бол энэ байнгын орооны 3 тогтоолоо. Энэ 3 тогтоолын хэрэгжилтийг л та хангаж ажиллах ёстой гэж би ойлгож байгаа. Эрдмийн хүн эрдмийн салбарт очиж байгаад би их баяртай байна. Төвийн дүүргүүдэд сургууль цэцэрлэгийнх нь асуудлууд бас хүнд хэвээрээ байгаа. Тэгээ хамгийн гол нь төвийн дүүргүүд арай гайгүй, хүмүүсийн амжиргаа арай дээгүргээд ингээд орхигдох гээд байх тал байдгийг шүү. Тэгэхээр энэ хотод иргэд хаана амьдарч байгаагаас үл хамааран хүүхдүүд нь боловсрол олох эрх нь энэ хүүхдийн эрх бол бүгдээрнгийнх нь жигд байх хэвээр ямар нэгэн ялгарлал байх ёсгүй. Тэгэхээр энэ дээр бас адил тэгш түүнээс бусдаас илүү гэж би хүсэхгүй. Гэхдээ адил тэгш ач холбогдол гэж анхаарч өгөөрэй гэж хүсмээр байгаа. Ер нь Монгол улсын төр боловсролын салбар бол соёл, спорт, урлагийнхаа бодлогыг бас орхиж болохгүй. Энэ чиглэлээр бас нэлээд төрийнхөө бодлогыг уламжлалтайгаа холбож нэлээд гаргаж ирээсээ танд ийм боломж байгаа эрдэмтэн бас судлаач хүний хувьд энэ асуудлаа нэлээд өндөр түвшинд гаргаж ирээсэй гэж бодож байна. Шинжлэх ухаандаа хайртай, шинжлэх ухаандаа илэгтэй ажиллаарай. Өмнөх засгийн газруудын завхруулсан шинжлэх ухааны салбар завхруулсан тэр алдаа дутагдал болгоныг та мэдэж байгаа. Надтай хамт бас өнгөрсөн хугацаанд шинжлэх ухааны ажлын хэсэгт ажиллаж олон бэрхшээлүүд байгааг өөрөө сонссоо. Тэр болгоныг нь засаж залруулахын төлөө ажиллаарай. Шинжлэх ухааны байгууллагын газрыг булаадаг, шинжлэх ухааны байгууллагын барилга объектыг булаадаг, нийлүүлж байгаа нэрээр хөрөнгө завшдаг энэ байдлуудыг засаж залруулах тал дээр засгийн газар дээр итвэх санаачлагтай ажилласаа гэж хүсэж байна. Салбарын сүүлийн 5 жил бий болсон нөхцөл байдал бол тогтолцооны өөрчлөлт хийхэд хүргэжээ гэсэн дүгнэлтийг зүгээр судлаач хүний хувьд хийсэн байгаа. Өнөөдрийн улсын хурлын гишүүдийн хил сануулж байгаа зүйлээс харахад ийм өөрчлөлт зайлшгүй болжээ гэдэгт бүрэн итгэлтэй байна. Өөрчлөлтийг эхлүүлэхэд төлөө ажиллана. Хоёр дахь асуудлын тухайд бол боловсролын чанар, түүний агуулга үр дүн хоёр уялдсан байх тэр зарчим руу тэгээд боловсролын болон боловсролын бүх шатны боловсролын агуулга үр дүн хоёрын уялдааг хангах механизм хийхийн төлөө судалгаа дүгнэлттэй шийдэмгий алхам хийхийг хичээнэ. За улсын хурлын нэгдсэн жуулгаар хилцсэн бас нэг сонирхолт татсан олон нийтийн анхаарлын төвд байсан асуудал бол энэ Монгол банкнд хийсэн шалгалт байлаа. Тэгээ Монгол банкнд хийсэн улсын хурлаас бол ажлын хэсэг байгуулж шалгалт хийсэн. За шалгалтын дүнтэй холбогдуулаад улсын хурл бол бас авах арга хэмжээний тогтоолын төслийг бол өнгөрсөн 7 хоногт бол батллаа. Тэгэхээр энэ ажлын хэсгийг бол улсын хурлын гишүүн аюул сайхнаар бол ахлуулж хийсэн байгаа. Тэгээд маш олон зөрчил, маш олон ийм асуудал байгаа гэдгийг бол энэ ажлын хэсэг гаргаж тавьсан. Тэгээд энэ дээр бол ажлын хэсгийн ахлагч бол нэг зүйлийг бас тодтогч хэлж байгаа. Энэ бүх мэдээллийнхөөс өмнө энд бол хин нэгнийг буруутан болгоод хин нэгнийг ялдаж солих зүйл огтоосоо бишээ. Энэ бол Монголын төрд бол хариуцлага байх ёстой. Ямарваа нэг юм татвар төлөгчдийн энэ хөрөнгийг бол маш хариуцлагатай үр дүнтэй юм зарах ёстой шүү. Тийм учраас энэ шалгалтыг хийсэн. Тэгээ энэ шалгалттай холбоотой гарах үр дүн ч гэсэн энэ хариуцлагыг бэхжүүлэхэд чиглэх юмаа гэдгийг бол хэлсэн байна. Тэгээ ер нь ямар хөө зөрчлүүд Монгол банкн дээр гарсан бэ гэдэг ажлын хэсэг бол 2012-оос 2016 он хүртэлх Монгол банкны үйл ажиллагаанд шалгалт хийсэн байна. Тэгээ энэ хугацаанд бол төв банкны алдагдлыг бол 3 их 80 төгрөгт хүрсэн гэж үзэж байгаа. Тэгээ бодлогын гол алдаа бол жил бүр 10 орчим их 80 төгрөгийг бол нийлүүлсэн. За ингэхдээ бол тухайлбал хэлье тийм ээ. Тухайлбал үн тогтворчуулах хөтөлбөрт нэг их 80-ыг ASEAN зохион байгуулахад 203 тэрбум, сайн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд 502 тэрбум, Эрдэнэ төлбөрийн 49%-тэй холбоотойгоор 700 тэрбум гэх л ингээд гарсан байна. За дээр нь бол банкнд бол төв банкнд өөрийнх нь бол хоримт алдагдлал гэж байд юм байна. Хоримтлагдсан алдагдлал гэж. Тэгээ энэ алдагдлал нь бол ингээд жил бүр ингэж тооцож нэмэгцээр байгаа. Энэ алдагдлал бол бий болдог. Тэгээ энд бол хүүгийн зүрхэнд буюу Монгол банк арилжааны банк хоёрын хоорондох хэлцлээс 450 тэрбум төгрөгийн юу байна тийм ээ өөр байна. За дээр нь ханшийн зөрөөг зөрөөний 670 тэрбум төгрөгийн зэрэгээр ингэж явсаар хагаад энэ бол энэ 3 их 80 төгрөгийн бол алдагдлал бий бас. За дээрэс нь зарим аж ахуйн нэгжид бол бас нэн хөнгөлөлттэй зээл олгосон гэдэг ийм зөрчлийг бол ажлын хэсэг бол гаргаж тавьсан. Энэ бол төв банк бол хэрвээ зээл олгохоор бол заавал арилжааны банкаар дамжуулж тухайн аж ахуйн нэгж зээл олгодог. За гэтэл төв банк бол зарим аж ахуйн нэгжид 1.8%-аас 3% хүүтэй маш бага хүүтэй 3 жилийн хугацаатай ийм зээл олгосон. Харин зээл авсан компани нь болохоор зэрэг
нөгөө 3% хүүтэй зээл аваад тэрийг одоо арилжааны банк тийм ээ одоо 8% ч үгүй 15% ийм одоо хадгаламжинд хийгээд за ингээд цэвэр мөнгө угаах ийм ажиллагаа явуулсан гэж бол бас ажлын хэсэг бол үзсэн байл. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг бол гаргаж тавьсан. За аж ахуйн нэгжүүдийг бол шууд нэрлэх бол бас боломжгүй байгаа хэлж байгаа. За зарим хэл мэдээлэлээр бол аж ахуйн нэгжүүдийн нэр гарч байгаа боловч за яг одоо ажлын хэсгийг яг өөрсдийнх нь одоо баталгаат энэ бол одоо нэрс бол бас хараахан гараагүй байна. Ер нь бол нээлттэй хэлцэх нь зүйтэй гэдэг зүйлийг бол ярьж байгаа. За мэдээж аж ахуйн нэгжийн одоо нэр хүнд тийм ээ хувийн компани одоо дотоод асуудал байгаа учраас энийг бол хамаагүй ил одоо ярьж болохгүй маа гэдэг ийм байр суурийг ч гэсэн одоо гишүүд бас илэрхийлсэн байгаа. Засгийн газар поош улсын хоорондын хамгийн гол нь өгсөн аж ахуйн нэгжүүд нь одоо тухайлбал 089-оор авлаа гэд тичнээ ажлын байрыг олгоо тичнээ татвар одоо улсад төлчихлөө гэд ингэсэн бол бас нэг өөр асуудал. Гэтэл зүгээр мөнгөний аваад арилжааны банкнд хадгалаад мөнгө угаах процесс явуулж байгаа нь өөрөө ёстой ёс зүг байх том гэмт хэрэг байхгүй юу? Энэ хөтөлбөр хэрэгжих үед инфляц өссөн үү өсөөгүй? Буурсан инфляц 14%-ээс 1% руу буурсан. Хэрэглээний импорт өссөн гэж худлаа ярьж байгаа. Буурсан. Буурах байтугай үндэсний үйлдвэрлэлүүдэд бид нар дэмжсэн шүү дээ. Бодитоор нь ярилт. Үн тогтвортой л байсан шүү дээ. 4 жил үн тогтвортой байсан. 4 жил махны үн буурсан. 4 жил 180 мянган ажлын байр хадгалагдсан. Энэний төлөө хэн нэгэн яллуулах гээд энийг ингэ зүтгэх нь би энийг чинь улс төр байна л гэж хэлээд байгаа. 3 их 80 төгрөг үн бууруулах гэж Монгол банкнаас гаргасан. Энэ хөтөлбөр үр дүнд хүрээгүй. Яагаад үр дүнд хүрээгүй вэ гэдгийг би аюур сайхан ажлын хэсгийн ахлагчид дахиад нь хэлээд өгөөсэй гэж хүсэж байна. Ажлын хэсгийн дүгнэлтээс харж хахад үнэхээр цочирдмар дүгнэлтүүд гарсан байна лээ. Тэр 3 их 80 төгрөгөөс маш бага хүүтэй аваад тэрийг банкнд хадгаламжинд байршуулад мөнгө угаасан. Баяцсан. Аж ахуйн нэгжүүд тэр мөнгийг зориултаар нь ашиглаагүй. Гурдын үн буураагүй. Махны үн буураагүй. Орон сууцны үн буураагүй. Бензиний үн буураагүй. Үр дүнд нь үр дагаварт нь юу болсон бэ гэвэл Монгол төгрөгийн ханш унсан. Өнөөдөр энийг шалгасан шалгаагүй ойлгомжтой байгаа. Төгрөг үнгүүцсэн. Ийм нөхцөл байдал болцоод байхад зориултаар нь ашиглаагүй. Тэр мөнгө угаасан 45 аж ахуйн нэгжүүдийг буруу зөвийг нь тогтоохоо шалгуулахад юу нь буруу байгаа юм? Ийм үйлдэл хийсэн Монгол банкны тухайн үеийн удирдлагыг шалгуулад буруутай бол буруутай, буруугүй бол буруугүй гэдгийг тогтооход энэ мэдээллийг өгөх ёстой шүү дээ. За тогтоолын төсөлд орж байгаа бас нэг зүйл залт бол Монгол банкны одоо ерөнхийлөгчөөр ажиллаж байсан зол жаргад бол хариуцлага тооцох энэ асуудал байгаа. Тэгэхээр энэ бол ажлын хэсэг бол энэ одоо хүний энэ ажилласан 4 жилийн хугацаанд ажлыг юу гэдэг үнсэн бэ гэхээр энэ улсад бол онц хэмжээний хурал учруулсан. Албан тушаал уруусан ашигласан гэж үзэж байгаа. Яагаад гэх юм бол тусламж хэлбэрээр зөвхөн энэ банк Монгол банк 3.4 тэрбум төгрөг бусдад одоо тусламж байдлаар одоо өгсөн байгаа. Шагнал урамшуулалт 500 сая, баяр ёслол тэмдэглэхэд 500 сая гэдэг ингээд ийм зардлууд гарсан байна л да. Тэгээ энэ зардлуудаа бол одоо нууц зэрэглэлд одоо багтаагаад тэгээ ингээд одоо нууцын зэрэглэлд багтаасан байсныг бол ажлын хэсэг ил болгосон гэдэг бол мэдгдсэн. За гэхдээ ардчсан намын гишүүд бол энэ дээр бол санал нийлэхгүй байна тийм ээ. Ер нь бол зол жаргал ерөнхийлөгч бол ингээд хууль бус ажиллагаа хийсэн ингээд ажлын хэсэг дүгнэлт гаргаад ирсэн. Гэтэл бол Монгол улсад бол хэн буруутай вэ гэдгийг бол зөвхөн одоо шүүхэл гин бурууг зөвхөн шүүх тогтоо. Гин буруутайг шүүх тогтоосны дараа тэр хүнийг бол одоо гин буруутай юм байна гэж ярьдаг тийм ээ. За гэтэл улсын хурал одоо шүүх байгууллагаас ажил хийгээд тэгээ зол жаргал гэдэг хүний нэрийг оруулж ирээд тэгээ энэ хүн бол одоо албан тушаал уруулсан ашигласан гэж ингэж тогтоолын төсөлд тусгаж байгаа нь өөрөө улсын хурал шүүх хурал шиг ингэж ажиллаж ингэж хүний нэр юунд одоо халдаж болохгүй гэдэг бас зүйлийг бол ярьсан ба. Тэгээ энэ тал дээр бол бас улсын хурлын гишүүд аюур сайхан болон за Арсын намын бүлгийн гишүүдийн бас байр суурийг одоо өргөе. Энэ юу нь юу болчиход байгаа юм бэ? Энэ улсад одоо яг хууль ёс байхгүй болчихно уу? Энийг одоо шалгадаг, нэгтгэх ийм байгууллага зөвхөн улсын хурлын тогтоолтой болвол одоо шалгадаг ийм болгож байгаа юм уу? Тэрийг тайлбарж өгөл дөө. Тэрнээс энэ дотор байгаа асуудал өнөөдөр яах юм? Бид энд биений улс төрчлөө гэж үг чулуудаал дууссан шүү дээ. Эцэс энэ шиг яагаад энэ бүх хугацаанд ингээд шалгаа үнэн тогтоодгүй юм? Энэний шалтгааныг би мэдэж байна. Яагаад гэвэл байнгын орондоо хаагцсан. Танаахан өөрснөө энэ зээлийг авсан. Тэгээ нэр зааж болохгүй гэх юм. Албан тушаалаар шагнах, томилох болохоор нэрийг нь зааж болоод идэг. Энэ зол жаргалыг ерөнхийлөгчөөр томилсугаа гэж томилдог. Тэр хүнэд хариуцлага тооцох болохоор нэрийг нь зааж болдгоо. Яг ижилхэн субъект улсын их хурал адилхан тогтоолоороо нэрийн заагаад томилчдаг.
Тэгэд хяналт тавих эрхийнхаа хүрээнд хяналт тавьдаг. Ноцтой асуудлууд илэрдэг. Тэгээд томилсон этгээдтэй яагаад хариуцлагын асуудлыг төвшүүлж болдгоо юм. Энэ хүмүүс улаан цай булхай ловер хийгээд идэж уугаа зөв зүгээр явж болдгоо маа гэсэн ийм заваа юм хийчаад зөв зүгээр явж байгаа байхгүй. Тэгж болдгоо юм а гэдгийг нь заавалчгүй юм нэг төр гэж байдсан бол ийм жишээ тогтоох хэрэгтэй. Энэ зөвхөн Монгол банкнд үүсэж байгаа асуудал биш. Ер нь Монголын төрд хариуцлагатай албан тушаал авж байгаа хэн боловч зөв зүгээр ингээд хууль зөрчичоод, шамшигдуулчаад, түрээ хохироочоод араас нь тэр мөнгийг охирлыг нь татвар төлөгчд барагдуулдаг. Тэр этгээдүүд өөрсдөө зугаацаад цингээд ингээ явж идэг. Тэрийг нь хэсэг бүлэг этгээдүүд нам нэрээр хамгаалдаг. Ийм байж болохгүй. Яагаад ийм юм ярихлаар ардчилсан намынхан та нар бултуулах гээд байна. Хариуцлах ярьж яана, ярина за. Ярих л болно. Та нар бултаж чадахгүй ард нь наадах чи мэдж байгаа. Тэгээ ийм л юм ярихлаар л одоо өмөрөд байх юм. Тэгээ дараа чинь гişүүд минь ийм асуудал дээр байна штэ. Найраа, ёстой найраа байхгүй шүү. Энэ цаашдаа Монгол банкыг улс төрийн зорилгоор ашигладгийг аль ч нам засгийн эрхэнд гаргахтаа болох хэрэгтэй. Энийг л ярьж байгаа. За улсын хурлын эдийн засгийн байнгын орооноос гарсан ажлын хэсэг өөрсдийн дүгнэлтээ гаргаж, за улсын хурл тогтоолын төслөө батллаа. За одоо энэ тогтоолын төслөөр цаашаа бас хуулийн хэлтийн байгууллагууд ажлын шийдвэрээ гаргах үлдэж байна. За ер нь төв банкны гол үүрэг бол яг үүндээ Монголын мөнгөний бодлогыг барих гол үүрэгтэй. За гэтэл одоо өөрийнхөө чиг үүргээс бас давсан үйл ажиллагаануудыг хэрвээ явуулсан ингээ шүүхээр тогтоох юм бол цаашдаа бас зохих хүмүүс нэм хариуцлага хүлээнэ гэсэн байр суурийг бол илэрхийлж байгаа. За мөн өнгөрсөн 7 хоногт олонний анхаарлыг татсан нэг асуудал улсын хурлын чуулганаар хилэлцэн. За энэ нь одоо Прус тэргүүтэй хос тэжээл автомашины импортын татварыг нэмснээ буцааж бууруулах энэ асуудал улсын хурлын чуулганаар орлоо. За мэдээж төсвийн тодтгол хийх олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсантай холбоотойгоор засгийн газраас 7 төрлийн татвар нэмэх саналыг улсын хурлд оруулж ирж за улсын хурл шийдвэрээ гаргасан. За энэ дунд одоо Прус тэргүүтэй хос тэжээлт автомашины импортын татвар 50%-аар нэмэгдсэн байна. За гэвч автомашин импортлогчид болоод иргэдийн зүгээс за энэ татвар нь бол бас нүдээ олсон татвар биш байна. Өөрчлөх хүсэлтийг улсын хурл засгийн газарт өргөн барьснаар за энэ асуудал өнгөрсөн 7 хоногт одоо шийдэгдлээ. За ингэхдээ эргэж одоо улсын хурл гаргасан шийдвэрээ эргээ харж 2017 оны 5 сарын 1-ээс эхлэн ногдуулсан онцгой албан татварыг импортлогчид болон эцсийн худалдаа авалт хийсэн хэрэглэгчдэд буцаан олгох шийдвэрийг өнгөрсөн 7 хоногт гаргалаа. За энэ шийдвэр гарснаар одоо 5 сарын 1-ээс одоо Прус тэргүүтэй хос тэжээл автомашины татвар бол 50%-аар нэмэгдсэн. Өмнө нь бол одоо энэ байгаль орчинд ээлтэй шатхуун бага зарцуулдаг гэдэг үзүүлэлтээр энэ төрлийн автомашинууд одоо импортын татваргүй байсан. За тэгээд 50% одоо татварыг шинэ төсвийн тодтголоор нэмснээр за 5 сарын 1-ээс өксүүлээд одоо татвар тооцогдож явсан. За нэгэнт одоо улсын хурл буцаагаад энэ шийдвэрээ цуцалж байгаа учраас за өнөөдөр автомашин импортоор оруулж ирсэн компани за тухайлбал одоо нэг иргэн 5 сарын 1-ээс хойш тэр татвар нэмэгдсэнээс хойш Прус худалдаа авсан бол тэр нэмэгдсэн татврынх нь одоо иргэнд болон импортлагч аж ахуй нэгжид буцаан олгоно. Тийм учраас хэрвээ та бас энэ хугацаанд Прус авсан бол буцаагаад нэмэгдсэн татвараа бас буцааж олж авах боломжтой юм байна шүү гэдгийг бас үзэгчдэд хэлмээр байна. Тэгэхээр энэ ч нэг машины ченжүүдийг дэмжсэн болчих гэж байна. Иргэдэд бол ямар ч хүртээлгүй болчлаа гэсэн юм яваад байгаа. Тэгэхээр сая таны хэлж байгаа тэр 3 дахь хуулиурыг одоо хин дорж дулмаа одоо хин авдгийн тэр бүртгэлийн сайн гаргаж явахгүй бол нөгөө импортлж байгаа хүмүүст ашигтай болоод нөгөө улс автсан улсууд нь өндөр үнэтэйгээр аваад явцдаг. Ийм юм үүсэж магадгүй. Яг энэ 5 сарын 1-ээс хойш энэ хууль хүртэлх хугацаанд хилээр орж ирсэн автомашинууд байна. Яг нөгөө хос тэжээл цахилгаан хийгэр ажилдаг автомашинууд. Татвараа төлөөгүй байгаа бол энэ татвараас чөлөөлөгдөд явчихна. Татвараа төлөөд ороод ирсэн байгаа бол хоёр янзын асуудал үүсэж байна. Татвараа төлж оруулж ирээ борлогдсон бол энэ онцгой албан татварыг буцаагаад тэр иргэнд нь худалдаж авсан автомашин худалдаж авсан иргэнд нь буцааж төлж иргэнийг бол одоо хохирлгүй болгох гэсэн агуулгал энэ журам дотроо бол зайлшгүй оруулж өгч байгаа. Борлогдоогүй байгаа бол тэр нь мэдээж оруулж ирсэн аж ахуй нэгж төлцсөн байгаа бол тэр импортлагч компани аваа явахаар гэсэн. Ийм байдлаар энэ зохицуултыг хийгээд батлагдсан өдрөөс
энэ хууль хэрэгжиж явахаар ингэж оруулж ирж байгаа. Ийм өөрчлөлтүүд суусан. Өнгөрсөн 7 хоногт бол улсын хурлын нэгдсэн чуулган одоо дээрх одоо асуудлуудыг хэлэлцэн шийдвэрлснээр ер нь бол одоо төр завсарлаад 7 дугаар сарын одоо 1-ний өдөр хүртэл за учиргүй Монгол улсад одоо ерөнхийлөгчийн одоо сонгуул явагдаж байгаатай холбогдуулан за чуулганы хугацааг бол төр завсарлуулж байна. За гэхдээ бол албан ёсоор одоо төр завсарлууллаа гэдэг ийм зүйлийг бол хэлсэнгүй. За 7 хоног бүр одоо улсын хурлын даргын дэвтэх зөвлөл хуралдаж бол хэлцэх ёстой асуудлынхаа дараа төлөвлөгөөг бол баталдаг. Тэгэхээр бол энэ төлөвлөгөөнд бол эх 7 хоногийн одоо даваа болон за мегмар гарагт одоо 2 одоо ажлын хэсэг хуралдаад за тэгээд тэрнээс цааш бол одоо ямар ч хуралдаан бол одоо болох төлөвлөгөөгүй тэмдэглэгдээг байна. За тэгэхээр бол ерөнхийдөө энэ удаагийн одоо улсын хурлын чуулган 7 дугаар сарын 1-ийн хүртэл за энэ ерөнхийлөгчийн сонгуул дуусах хүртэл одоо төр завсарлаад энэ хугацаанд бол бас гишүүд тойрогтой ажиллах байх. Тий. Ер нь ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой ч завсарлуулж байгаа асуудал биш л дээ. За өмнө нь ч гэсэн одоо улсын хурлын сонгуул болон Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр улсын хурлын чуулганыг бас төр завсарлуулж ирсэн. За энэ дагуу энэ жил бас одоо сонгуультай жил учраас улсын хурлын чуулганыг төр хугацаагаар завсарлуулж байна. За уг нь бол хууль улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулиараа 4 сард эхэлж 7 дугаар сарын 1 буюу одоо наадмын өмнөхөн чуулган завсарладаг, хаврын чуулган завсарладаг ийм дэгтэй. За мэдээж энэ жил одоо сонгуулийн жил таарсан учраас энэхүү төр завсарлуулж байна. За өнгөрсөн 7 хоногт Ихтүүчийн өдөр тохиосон. За энэ өдөр одоо Монгол улсад бас хаврын бүтээн байгуулалт эхэлж байгаатай холбоотой хэд хэдэн чухал үйл явдлууд боллоо. За энд одоо Монгол улсын 21 аймгийг автозамтай холбох ажлын нээлт за мөн одоо Монгол инженерүүд анх удаа Монголд зүтгүүрийн вагон өгсөрсөн энэ үйл явдал за түүнчлэн МАК компани хөх цавын цэмд шохон үйлдвэрийг шинээр нээсэн гэд маш олон үйл явдлууд тохиолоо. За Монгол улсын өнөөдөр 21 аймгийг одоо автозамтай нийслэлийг одоо автозамтай холбох энэ ажлын нэг хэсэг болгож за Баянгар аймгийн төвөөс Байдргийн гүүр хүртэл 129.5 км зам барих ажлын нээлт өнгөрсөн 7 хоногт боллоо. За энэ зам 2018 онд ашиглалтанд орно. За уг зам баригдаж ашиглалтанд орсноор Говьалтай, Ховд, Баян-Улгийн зэрэг баруун аймагуудыг одоо нийслэлтэй холбох нэг хэсэг нь болно. За түүнчлэн энэ зам ашиглалтанд орсноор одоо нийслэл рүү ирэх хэрэг 5 тухтай одоо аюулгүй зорчих боломж бас нэмэгдэнэ гэж салбарын сайд үзэж байна. За ер нь манай засгийн газар бол энэ 2020 он гэхэд 21 аймгийн төвийг нийслэл автоочилтаа замаар холбох энэ зорилтын хүрээнд одоо холбогдоог байгаа 6 аймгийг автоочилтаа замаар холбох энэ бүтээн байгуулалтын ажил амжилттай эхлэж явж байна. За энэ жил бол Дорнтой аймаг л холбогдчихно. За энэ Баян-Онгороос Байдргийн гүүрийн чиглэлийн 129.4 км энэ автозам ирэх 18 онд холбогдчих юм бол за тэгээд дараад нь Баян-Онгорын Байдргийн гүүрээс Ахлаа чиглэлийн 126.7 км зам энэ 6 сар багтаад эхлээд энэ 2 жил баригдаад бол дууссан. За тэгэх юм бол баруун 3 аймаг буюу одоо Баян-Улгийн Ховд, Говьалтай ингээд хатуучилтаа автозамаар холбогдсон. За тэгээд завхан Овс аймаг л үлдэн. За энийг бид 2020 он гэдэг замыг бариад дуусгах гэж ойлгож болно. Гүйцэтгэгч компани 2016 онд автозамын барилгын бэлтгэл ажлыг хангах хүрээнд нүүлгэн шилжүүлэлт кемп байгуулах хэмжилтийн ажлуудыг хийж гүйцэтгэжээ. Барилгын ажилд гадаадаас 280 ажилчин оруулж ирсэн байна. 2017 оны барилга угсралтын ажлыг 5 дугаар сарын 10-ны өдөр эхлүүлж газар шорооны буюу хөрс суулалт далангийн ажил нь хийгдэж эхлэв байна. За 100-ны сар эхэлснээс хойш буюу өнгөрсөн 7 хоногт бас Монгол улсын нийт нутгаар хувь ашиглалт ихтэй байгаа учраас за хэд хэдэн газарт түүмэр гарч байна. За тэр дундаа нийслэлчүүдийн одоо эргэн тойрон нийслэлийн ногоон бүсэд гэхэд өнгөрсөн 7 хоногт 5 цэгт түүмэр гарлаа. За энэ нь одоо Тархан цаазд Богдхан уулын баруун ширээт уул, за мөн одоо Сонгоны харахын дүүргийн баруун салаа, за мөн Богдхан уулын Залаатын ам зэрэг газруудад ойн түүмэр гарсан. За энэ түүмэр юунаас болж гараад байна вэ гэхээр ер нь Монгол улсын маань нийт нутгаар ихэнх нутгаар энэ зам бол гандуу байгаа, хур бороо төдийлөн орохгүй, хувь ашиглалт ихтэй байгаа учраас одоо түүмрийн эрсдэл маш өндөр байна. За энэ үед ард иргэд маань ой модонд зугаалах, за янз бүрийн зан үйл хийх, ойн дагалдах хэрэгслийг ашиглахаар явах зэрэгтэй одоо санамсар болгоомжгүй байдлаас гал алдснаас ой хэрийн түүмэр гарч байна. За ийм учраас онцгой байдлын газар болон холбогдох газруудаас ард иргэдийг гал түмрийн аюулаас бас сонор сэрэмжтэй байж их болсон байгаль дэлхийг хайрлан хамгаалахыг бас сэрэмжлүүлж байна. Ер нь бол 2017 он гасаар бол нийслэлийн одоо нөгөө хүмүүс нийслэлийн ойр орчимд бол 12 удаагийн одоо ийм ой хоёрын
төгөмөр гараад байна. За энд бол одоо нийт тоогоор бол 900 гаруй одоо албаа агч ажилласан байна. За ингээд орой өдрүүд бас одоо хуурай шилт бол энэ зэрэгээрээ тогтоод мэргэжлийн зэрэгээрээ тогтоод өндөр эрсдэлтэй гэдэг ийм одоо ангилалд байна. Тийм учраас бол ногоон бүсд бас аялал жуулалтад болгоомжтой байхыг сануулж байгаа. Одоогийн байдлаар бол нийслэлийн одоо ойр орчимд бол 93.5 га газар бол бас ийм галд өртсөн гэдэг одоо ийм мэдээлэл байна. За та хөтөлбөртэй хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. За өнгөрч байгаа 7 хоногт өрнөсөн одоо онцлог үйл явдлын мэдээллээс хүргэлээ. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бид орой 21 цагт иргэд уулзаж үзэгч та бүхэнд шинэ мэдээлэл хүргэх болно.